So, how long have you been in Oriflame? 2002 оны 12 сард Oriflameтэй түншилсэн. Энэ Oriflameтэй яагаад түншилсэн бэ гэвэл одоо юу гэхээр амьдралын өөрчлөлт хамгийн өргөн боломжтой одоо Oriflame битэрт харагдж ирсэн. Тэгээд энэ боломжийг ашиглахын төлөө бид Oriflameд ирсэн. How and when did you decide to reach or go for president? 2020 онд одоо дэлхийн нийтээр амаргүй хүнд цаг үе бидний өмнө ирсэн. Энэ үед бол бага гэдэг үг Монголын Oriflameд бол манлайллыг үүсгэгээд 2020 онд ерөнхийлөгч болох том шийдвэрээ бол гаргаж хүчтэй үндсэн багийг өрдүүлж бид нартайгаа өдөр тутам идэвхтэй байсан тул ерөнхийлөгч гэдэг цолыг хийсэн. Oriflame бол би өнөөдөр гайхалтай компани. Тэгээд талаар бол их гоё компани гэж боддог. Энэ компани бидэнд юу гэдэг вэ гэвэл одоо дэлхийгээр аялах боломж, шинэ газарнууд үзэх, шинэ хүмүүстэй танилцах, хамт олонтойгоо одоо илүү нягтай байх ийм боломжуудыг бидэнд өгдөг. What would be your advice to any of the brand partners who would like to go for the president title? Ерөнхийлөгч болохыг хүсэж байгаа брэнд зөвлөхүүдтэй хэлэхэд хамгийн эхлээд бол бид нар маш өндөр зорилготой байх ёстой. Зорилгынхаа төлөө маш хүчтэй үндсэн багийг бүрдүүлж өдөр тутам төрөл бүрийн янз бүрийн гоё арга хэмжээнүүдийг багтаагаа одоо хийж тогтвортой хөгжлийн системээр маш олон лидерүүдийг хөгжүүлээрэй гэж та бүхэндээ хүсэн өрөө. I am Natsagdorj. I am Tsevelmaa. Let's go together for tomorrow. Let's have fun with Oriflame.